Ньюс агентлийн бэлтгэл үүрэгдэг олон улсын тойм нэвтрүүлэг шинэ оны анхны дугаараараа хүрж байна. 2024 он бол арчлалаас ухарч хэмжээшгүй ирэх засаглал руу буцах уу гэдэг шийдэх эргэлтийн цэг гэж бол олон улсын улс төр судлаачид бол хэлж байна. Учир нь дэлхийн хүн амын тал хувь буюу 3.8 тэрбум хүн бол энэ онд хууль тогтоох байгууллага болон ерөнхийлөгчийн сонгууль аяг гэж байна. Энэ талаар бид өнөөдөр тайлбар өргөх гэж байна. Тодорхойлбол Америк нэгдсэн улс, Их Британь, Европын Холбоо, Энтхэг, Мексик, Тайван, Индонез зэрэг стратегийн гол улсууд бол өнөөдөр энэ жил бол сонгуультайгаа Владимир Путин, Оросын албаны ерөнхийлөгч Владимир Путин, Ираны шашны тэргүүн одоо Итали Хамине зэрэг хүмүүс бол одоо дарангуйлагч засаглаа багжуулахэд бол энэ оныг зарцуулна гэж бол таамаглаж байгаагаас гадна барууны орнуудад бол хит барууны үзэлтэй намууд оршиж тийм ийм улс төрчид засаглалд гарч ирснээр бол одоо арчлалд занл хийлнэ гэсэн юм бол мэдээллийг бол өгч байна. За тэгэхээр одоо сая дөнгөж сая дурдсан улсуудаас бол ерөнхийдөө зарим нь онцлоод өнөөдөр бас яриа гэж бодож байна. Юу түрүүнд хамгийн төрүүлж болох сонгуул бол 1-р сарын 13-нд Тайваны одоо удирдагчийг сонгох сонгуул болох гэж байна. За 8 дахь удаагийн сонгуул нь бол болж байгаа юм байна. За тэгээ Тайваны хуулиар бол ерөнхийдөө одоо 3 дахь удаа сонгогдох эрх байхгүй юм. Тийм учраас Тайвин инвен дахин сонгогдох боломжгүй гэж. За тэгээд энэ Тайваны сонгуулиар юуг онцолж гэнэ үү гэхээр ерөнхийдөө ардчлалтай холбоож ярьж байгаа учраас энэ хятадын таалалт нийцсэн одоо удирдахч сонгогдох уугүй юу гэдэг нь бол анхаарал татсан хамгийн чухал зүйл болж байна гэсэн үг. За хятадын тал өөртөө ч гэсэн ер нь бол яг Тайваны сонгуульд бол маш их анхаарал хандуулж байна. За инх Тайван ба Дайны аль нэгийг сонгох сонгуул гэдэг бол нэрлэлчихсэн байгаа даа л та. За үндсэн 3 нам байгаа даа. За 1-дүгээрт бол яг хятадын одоо эсрэгцэж байгаа тал нь гэж хэлж байна те. Бээжинтэй бол одоо төдийлөн харилцаа сайтай бас одоо эсрэг талынх нь гэж хэлж байна. Ардчилсан дэвшилтэт нам гэдэг нам байна. За энэ намынх нь хоёр нэр дэвшигч нь бол хоёулаа ер нь яг урдчилсан санал хураалтаар бол байнгын санал тэргүүлж байгаа ер нь маш өндөр магадлалтай гэж нэрлэгдэж байгаа юм хоёр нэр дэвшигч байна. За энэ намын дэд ерөнхийлөгч Лай Чинтэ гэдэг хүн бол нэгэн одоо дээгүр оноотой байнга явж байгаа гэж байна. За энэ хүн нь болохоор Америкийн нэгдсэн улсын элчин сайдрын одоо ажиллаж байгаа хүн байна. За нөгөө хүн нь болохоор Сяо Би Хим гэдэг хүн байна. Энэ нь болохоор өмнө нь Америкийн элчин байсан хүн. Яг энэ Лай Чинтэгийнхаа өмнө элчин байсан хүн байгаахгүй. Тэгэхээр энэ хоёр хүн хоёулаа ингээд Америкийн элчин байсан. За ингээд Америк Тайван хоёрын харилцааг холбох юм чухал гүүр болж байгаа хүмүүс одоо Америктэй харилцаа сайтай гэдэг утгаараа хань штэ тий. Учираас ер нь бол одоо ардчлалд чухал өрөг гүйцэтгэх юм хүмүүс ээ гэж үзэж байгаа. За хятадтай ойр харилцаа тогтоохыг ирмэлцдэг гэд дараагийн өөр хоёр нам нь байна л да. За энэ нь болохоор Гоминданы нам байна. Нөгөөх нь болохоор Тайваны ардын нам гэсэн юм хоёр нам байна. За ингээд энэ хоёр намаас дэвшиж байгаа нэр дэвшигчд нь бол одоо өмнөх хоёр нэр дэвшигчтэй адилаар ингэж нэр нь бород төдийлөн одоо түгээгүй хоёр нэр дэвшигч байгаад байна. За өмнөх тэр нь бол Лай Чинтэ, Сяо Би Хим хоёрыг болохоор ерөнхийдөө хятадын тал өөрсдөө ч гэсэн бас их анхаарал тавьчихсан гэдэг юм уу те. Хятад дахь Тайваны хэрэг эрхлэх газар болохоор тэр хоёр нэр дэвшигчийг бол хоёуланг нь тусгаар тогтнолын давхар үзэгдэл гэж бас нэрлсэн тохиолдолж байгаа юм байна. За ингээд мэдээч хятадтай холбогдож байгаа учраас хятадын талаас бол одоо Тайваны сонгуул нөлөөлөх оролдлогуудыг бол хийж ийн гэж үзэж байна л да. За тухайлах юм бол Тайваны улс төрчдийг бол одоо сүүлийн сараудад бол идэвхтэйгээр олон тоогоор нь одоо хямд үнээр үнгүү хямд одоо хятадд аялуулсан ийм тохиолдол гарсан байна. Ер нь бол 400 гаруй айлчлал ингээд сүүлийн саруудад хийгдсэн. Энийний дийлэнх нь бол дандаа Тайваны одоо жижиг дүүргийн дарга, тосгоны дарга гэх мэт одоо ингээд улс төрийн хамгийн анхан шатны одоо нэгжийн ийм бас төрчд байсан байна. Тэгэхээр одоо эдгээр чинь сонголын үрдэнд нөлөөлөх үйлс гэж үзэж ийм үйлдэл хийж гэнэ гэсэн үг шүү дээ. За хоёрдугаарт ямар арга хэмжээ авч яах вэ гэхээр хятадын тагнуулчдыг ойлгож байна гэж байгаа. Хятадын талд ажилладаг тагнуулчдыг бол одоо өнгөрсөн онд бол маш идэвхтэйгээр онилж эхэлсэн. Ер нь бол одоо өнгөрсөн оны яг энэ бүтэн авж үтсэн хугацаанд бол биш. 9-р сар, 10-р сард байна уу гарсан мэдээлэл байгаа байхгүй. Ер нь бол он гарсаар тагнуулаар ажилласан 16 хүнийг бол баривчилсан гэсэн мэдээлэл өнгөрсөн онд гарч ирсэн. Энэ 16 гэх тэгэхээр ингээд төдийлөн их тоо биш юм шиг ингээд санагдаж байж магадгүй. Гэхдээ өмнөхд одоо үзүүлэлтүүдэнд харьцуулах юм бол энэ бол их тоо гэж үзэж байгаа юм байна л да. Яг тэгвэл 2013-аас 19 он гээд бүхэл бүтэн 6 жилийн турш ер нь бол ердөө 44 ийм тагнуулын эргэл илрүүлж ирсэн. Тэгэхээр 6 жилд 44 эргэн мөртлөө одоо энэ 1 он бүтэн жил хүрэхгүй хугацаанд 16 он гэхээр энэ хоорондоо бол бас их харьцангуй таа болж байна гэж үзээд байгаа юм л да.
өөр нэг дараагийн анхаарал татж байгаа сонгуул бол Европын албаны сонгуул эх 6 дугаар сард болно. Энэ сонгуулд бол миний сая хийсэн Пит Барууны үзэлтэй намууд бол олноороо гарч ирэх ял байгуулах магадaltaй байна. Тэгээд ингэж гарч ирснээр Брюссель болон Европын албаны одоо энэ институцэд исламын шашинны эсрэг тийм хит үнсрэг үзэлтэй юм засгийн газрууд байгуулагдаж одоо ингэ Европын албаны арчилсан үйл ажиллагаанд шийдвэр гаргалтанд бол нөлөөлнө гэж бол үзэж байна. А эдгээр намууд нь бол мэдээж сонгуульд ингээ ял байгуулад гарч ирэх юм бол сонгуулийн дараагийн өдрөөс эхлээд бидаасан шүүхийн бидаасан байдал тэгээ хэвлэл мэдээллийн хараа тус байдалд бол залхилж эхлэнэ. Энэ суйруудыг бол анхаулж эхлэнэ гэж бол үзэж байгаа. Ер нь Европын улс төрийн эмзэг байдал бол өнгөрсөн 12 дугаар сарын дундуур нөгөө сүүлээр Сербид болсон сонгуулийн дараа болсон үйл явдлаар бол харагдж байгаа. А Белград хотод бол сонгуул бодлантай болсон гэж үзсэн хүмүүс бол чагсаа тохион байгуулалт олон 10 хүнийг баривчилсан. Тэгээд популист ерөнхийлөгч Александр Вучичиг болохоор хэвлэл мэдээллийн эрхлэл болон төрийн албан агшиг ургуулсан ашиглаж одоо өөрийнхөө талд сонгуулийг бодлантуулж явуулсан гэж бол ард иргэдэд шөөмжилж ингэж чагсан байгаа. Гэхдээ өөрийнхөө зүгээс болохоор энэ чагсаалыг болохоор Украины майдны чагсаал болж байгаа шүү. Тэрнтэй адилхан ингээд гаднаас цохон байгуулалттай тийм чагсаал болчлоо гэж бол хэлжсэн. Энэ Александр Вучич нь өөрөө болохоор Путинтэй энэ ойр дотны харилцаатай ийм хүн гэж бол үзэж байгаа. За мэдээж Америкийн нэгдсэн улсын сонгуульт те одоо ерөнхийд болох хамгийн анхаарал татсан хамгийн том сонгуул гэж нэрлэж болж байна. Америкийн нэгдсэн улсын дараагийн ерөнхийлөгч сонгох сонгуул 11-р сарын 5-нд болно. За ингээд нэр дэвшигчдийн одоо жагсаалт бол ерөнхийдөө 12-р сард албан ёсоор ингээд цахим хуудасаар гараад эхэлсэн. За ер нь бол үндсэн одоо гурван одоо бүлэг байна гэх юм уу да тий. Нэгдүгээрт бол мэдээж Джо Байден тэргүүд ардчилсан нам байна. За хоёрдугаарт бүгд найрамдах нам одоо гол төлөөлөгч нь Дональд Трамп болж байна. За 3 дугаарт бол бидагчд 3 дахь одоо намынх ингээд энэ арай жижиг бүлэг нь орж ирж байна. За ингээд тус бүрдээ нэлээ хэд хэдэн хүн байна. New York Times сонин 12 дугаар сард бол одоо энэ нэр дэвшигчдийн нэрийг зарлахтаа бол за нэр дэвшигчээс их юм алга гэж хэлсэн ма одоо маш олон хүн байна тий. Гэхдээ яг ингээд харахаар маш олон нэр дэвшигч байгаа юм шиг мөртлөө юугаараа онцлог байна нөхөр олонх нэр дэвшигч нь ерөөсөө Байден Трамп гэдэг хоёр хүний одоо сүудэр нөлөөндөр ажиллаж байгаа л ийм л хүмүүс байна гэсэн ийм дүгнэлтийг бол хэлсэн байлаа. За ардчилсан намаас Байден, Джо Байден ерөнхийлөгч дахин нэр дэвшиж байна тий. За тэгэхээр ерөнхийдөө одоо байгаа энэ геополитикийн нөхцөл байдлыг бол одоо ардчилсан нам болон одоо Джо Байден ерөнхийлөгч юу гэж дүгнээд байна вэ гэхээр ардчлал ба автократ хоорондын тэмцэлгээ сайн чи эхлээд бас хэлсэн шүү дээ тий. Ардчлал руу одоо урагшлах уу автократ одоо авторитар дэглэм рүү ухрах уу гэдгийг одоо шийдэх гэж байна гэд хэлсэн. За энэ хоорондын тэмцэл болж байна гэж хэлсэн байна. За тэгэхээр ер нь л одоо энэ ирэх болох сонгуулийг бол Америкийн ардчлалын ирээдүйн төлөөх тэмцэлээ гэж тодорхойлж байна гэж байгаа. За ингээд нөө урдчилсан санал асуулгаар бол ерөнхийдөө ингээд Трамп ерөнхийдөө тэргүүлсэн байдалтай явж байгаа юм байна л да. За тэгээд Трамп болохоор хэд хэдэн зүйл ангиар бол шалгуулад байгаа шүү дээ тий. Одоо бүтэн жилжингээ ингээд өнгөрсөн жилжингээ л ер нь шалгуулж байна гэсэн хэдий ч ер нь л урдчилсан санал асуулгыг байнга тэргүүлсэн байдалтай байна. За ингээд хэвлэлүүдээр бол бас шүүмжлэлч гэсэн явж байна. Трампийн хувьд бол 2024 оны сонгуулийн кампанит ажлыг хараад хахад бол ер нь улам ширүүн улам авторитар шинжтэй болоод байна гэсэн юм шүүмжлүүд ч бас гарсан байлаа. За энэ одоо нөгөө нэг баг 2-3 хоногтой нэг ч юм уу те сонгуулийн нөгөө нэг урдчлан санал асуулга ингээд цахим хуудасаар явж байна л да. За энийг ингээд ганцхан газар ууш олон ингээд судалгааны байгууллагууд ч юм уу ингээд хийдэг юм байна. За жишээлбэл энэ 220 төвийн ингээд энэ цахим хуудсан дээр бол ингээд баг 3 хоног тутам мэдээлэл шинжлэгдээд ингээд юунууд нь гарч байна. Урдчлан санал асуулгууд нь за энийг ингээд шүүгээд ороод үзэх юм бол ерөнхийдөө зөвхөн Дональд Трамп одоо Байден хоёрыг харьцуулчихсан, нам намаар нь харьцуулчихсан, нам дотроо ингээд хүмүүс нь ямар рейтингтэй явж байгааг нь харьцуулчихсан, мууч мужаар нь гэх мэт ингээд олон одоо сонголттойгоор эндээс орж үзэж болж байна л доо. За хамгийн сүүлд нь 1-р сарын 3-ны харьцуулалтыг харах юм бол ерөнхийдөө энэ Morning Consult гэдэг энэ байгууллагаас гаргасан судалгаагаар бол Трамп 42%, Байден 41%. За энэ Economist-аас гаргасан судалгаан дээр бол хин хин нь 44% гээд ингээд ерөнхийдөө маш ойрхон явж байна. А чухам яг нам дотроо бол арай өөр ахшгүй. Байден төдийлөн одоо оноо сайтай биш. А Трамп болохоор нам дотроо бол одоо бусдаасаа нэлээд өндөр оноогоор тэргүүлсэн байдлаар зарим нь ингээд дүнгүж 7%, 10% гэж яхад Трамп бол ганцаараа 50% гэх мэт нам дотроо бол нэлээд өндөр тэргүүлж явж байгаа юм байлээ.
Аха. Одоо ингээм хэмжээшгүй ирэх засаглалын хэлбэр гэж яриад шүү дээ. Энэ болоор манай эртний өмнөх 6 дугаар зуунд ялцгууртнуудын үүсгэн байгуулсан юм үнэлжсэн юм засаглалын хэлбэр байл та. А одоо энэ засаглалын хэлбэр бол сүүлийн 20 жилд анх удаа 20 гаруй жилийн хугацаанд бол анх удаага одоо арчилсан либерал орнуудын засаглалыг бол тоогоор илүү өрхөж давж гарсан гэсэн. Ялангуяа Аз намхан талаа бүс нутагт бол арчлын огцон бууралд бол ажиглагдсан. Тухайлбал хүн амын 72% нь буюу 5.7 тэрбум хүн автократ дэглэмийн доор амьдарч байна гэсэн тийм судалгааг бол гаргасан байна. Энэ нь Европ дахь ингээд автократ дэглэмүүд ингээд ийм удирдахчд ошлоод байгаа нь бол ер нь бол Унгарын удирдахч Виктор Орбаныг одоо Европын холбооны арчилсан ийм Герман, Францын удирдахчд хөлдсөн тэм төвчээд байгаатай бол холбоотой энэ нь бол ингээд бусад үйлдвэрлэгч нарт бол одоо ингээм хэмжээшгүй ирэх засаглалыг бол ингээд Европ холбоо бол хүлээн зөвшөөрд юм байна гэсэн ийм сэтгэл жишгийг тогтооод байна гэж бол шүүмжилж байна. Түүнчлэн одоо Болгар улс гэж байна. Болгар улсын хувьд бол зохион байгуулалттай гэмт хэрэг их гардаг. Тэгээд дээр нь Оросын нөлөөлөлөөс болоод сул арчилтаа орно гэж тооцогддог. Грек байна. Грек улс улс төрийн байгуулалтанд үзүүлэх дарамч халтаас болоод олны анхаарлын төвдөр нь орчихсан байгаа энэ арчлалаас ухрах магадaltaй орны тоонд орцсон явж байна. Ингээд ер нь бол гишүүн орнуудаа хууль дээдлэх ёс болон арчлалаас ухралдах арчлалаас ухрах ийм арга хэмжээний эсрэг арга хэмжээ аваагүй улмаас болоод ингээд Европын албанд хүртэл ингээд ухралтын эсрэг арга хэмжээ аваагүй. Тийм, демократ дэлгмүүд бол тийм их гарч ирж байна гэж үзэж байгаа. Ер нь мэдээж бол Путин болон түүний хүч хөтөн бишрэгчдүүд бол Европын арчлалтад сүйтгэх нийтлэг сонирхолтой гэж үзэж байгаа. Аа тэгээ энэ сонгуулийн өмнө бол энэ Франц, Нидерланд, Герман, Европ болгоны бусад томоохон орнуудын бол хит барууны үзэлтэй намуудын тоо хит оширж байна гэдэг бол ажиглагчид аюулгүй анхааралж байна. Ингээд автократ үднэ одоо дэглэмийн үнд санаарахч байгаа удирдахчид одоо улс төрчдийн хувьд бол өөрсдөө одоо ингээд сонгуулаар ингээд халахчиж бид нэр сонгогдсон хүмүүсээ одоо бид нэр өөрсдөө баг арчилсан хүмүүс гэж хэлэх гээд одоо ингээд ард толныг төөргдүүлэх байдлаар ингээд нөмөрг өмсөж байна гэдэг бол хэлээд байна л да. За ингээд өнөөдөр бид дэлхийн одоо хүн амын тал ховын ахаад одоо ингээд арчилсан засаглалаа хамгаалж үлдэж чадах уу эсвэл автократ дэглэмлүү одоо хэмжээшгүй ирэх засаглалаа ухарч ингээд хүний эрх ингээд боогдмол хаагдмал болох уу гэдэг талаар томьёо өргөлээ.